Ой золог, аав нойлонцоо мартчихжээ. Ширээ дөрөг аваад ир минь өхөө. Аав, ширээн дээр нойлонц алга. Үгүй байгаа штэ, байгаа наа ширээн дээр чи байгаа. Аав дөнгөсөө авчирсан штэ. Наа нэг хоёр нүдэ бүтээлгээ нэг сайн хараатгаш золог. Үгүй. Харагдахгүй л байна да. Яг хаана юм болоо? Үгүй яаж чарсан байхгүй л байна да. Шинжээд ч нэг. Үе, наа нойлонцыг олж өгөөгүй мө аав та. Наа ажил ажилласаа осрлоо штэ. Би очих юм уу? Ээжигээр хийсэн юм олчмоор байдаг. Бүр нэг юу ч олж чадахгүй. Авигүй бол яг өмнө нь байгаа та. Бүр яг аав шиг. Яаж? Хайр чамаас хором холтгол санч хүч гээд байх юм. Харин ч бас чамайгаа цаг минут секундээр сандаг гээл чи бод. Чи хэлээд бата бит хоёр хинт нь илүү хайртай юм. Би та хоёрыг хинт нь илүү хайртай вэ гэхээр хөөе уянга наа чи одоо хэн бэ? Чи надтай зөвхөн үерхдэг авицтэй. Яна зүрхөө ийм байсан юм уу те чи? Над харийн дугаа зогсоогооч те. Юу? Stop, stop, stop. Яна найруулагч. Одоо дахиад уурлан да. Үгүй нэрэ. Хууцдаг юм уу халтрав вэ? Зохиол дээр чинь тийм үг ерөөсөө ч байхгүй шүү нөхөр минь. Өглөө өлсөд гарсан чи уур хүрээд болдгүй. Тэр чинь надад хамаагүй шүү зөргөөгөө. За хоёр хоёр штэ те. Би бинтэйгээ нэг уулзсаных. Нэг сайхан инээгээд баясгалантай нэг жүжиглээд өгдөө хоёроо. Яа, өсөөд ах чи инээлэх гээд байх. Хатсан сарны өргөсний өшөө авалт 25 дугаар Стефен явлаа. За инээж жүжиглэх гэсэн те. За за үзээд олно. Царай үзсэн те. Чамаас хором холтод. Сож өчөх гээд байх юм. Харин ч бас чамайгаа цаг минут секундээр санах юм аа. Хөөе, оянга. Наа чи одоо хий юм бэ? Чи надтай л зөвхөн үерхдэг үсттэй. Та хоёрыг зүгээр л нэг жоохон аз жаргалтай инээ гэдгээ гэсэн болохоос бүгдийг чи яг задлаа инээ гэсэн юм уу? Үгүй өөрөө аз жаргалтай нэг хичээл. Өөр хурчлээ. За би болчих. Та нарт яг одоо өөр чинь төрж байгаа тэр мэдрэмжээр надад нэг жүжиглээд үзүүлээд харуулад үздэй. Хатсан сарны өргөсний өшөө авалт 26 дугаар Стефенд явлаа. Чиний харц үзэсгэлэнтэй. Одоо төрж байгаа мэдрэмжээрээ гэлөө. Царай үзэсгэлэнтэй. Чамаас хором холтоход л санж өгч гээд байх юм. Харин ч бас чамайгаа цаг минут секундээр сандаг гэж чи бодооч. Хааш ч юм уу инга. Солиороо та нар. Олсоод уур хүрээд байна. Тэр чинь надад ямар хамаатай юм бэ? За болооч. Бид хоолог. Хоол. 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 За за гомн чаны. Таны хабарнаас нусгоочод хэцүү байна уу? Та тэгвэл гензаврын өвлөн шээсийг хэрэглээд үзээрэй. Шаал балай. Реклам сурталчилгааны алба. Хөө. Манаха кино эхэллээ шүү. Харин чамаас хором холтгол санж хүч гээд байх юм. Харин ч бас чамайгаа цаг минут секундээр сандаг гээл чи бод. Чи хэлээд бата бит хоёр хинт нь илүү хайртай юм. Уянга хинт нь хайртайгаа хэлэх чинь. Хинт нь вэ? Батата хоёрын хинт нь илүү хайртай вэ гэхээр Хэлчихэлтэй. би 217 дугаар анги төгсөв. Чинча. Йоо, автобус ирж байна ёо. Хөө. Хүлээлээ шүү бүр. Өө, дайрууллаа штэ мó пэршин минь ой. Хоошо, хоошо, хоошо. Хойдол руу хүн шахаад штэ ой. Аль Баярлалаа. Шахаад чи. Брапа. Хулгайч. Юу? Ахан тоглосон юм аа. Наатан чи дуун ажиллах явцсан. Сонио ах вэ? За хаан суух вэ? Хойно шахаа суучулж. Юу шухууд суучих уу? Яасан гинэ? Нөгөө суучих уу гээл. За яг шахацсан суул. За за дэмий яах уу? Дараагийн зогсоол улсын их дэлгүүр. Йоо. Ямар хөөрхөх хажуу зогсож юу? Энэ олон хүн дундаас яг миний хажуу зогсчлоо шүү. Эли миний хөө. Их чи сууч. За лив хоош чиг хаа яваад өгөрэй. Яваад өгөрэй, яваад өгөрэй, яваад өгөрэй. Юу над руу? Хоош яваарай. Яагаад өртөд байна? Өртөд байна. Өө энэ хойно шохоо юу? Ой хойч битүү шүү дээ. Уушлаад өгнө шүү дээ. Юу заяаны зам дээр гिचэр ингээ гараад ирт юм бах та. Магадгүй бид хоёр Ингээд та хоёрыг эхнэр нөхөр болсныг зарлж байна. Харин дараад нь бид хоёр хүүхдүүдийнхаа нэрийг до, ре, ми, фа, соль, я, си гэж нэрлэв. Залуу улсад байна да. Байрныхаа лизинг үргэлж сугтаа явж банкнтаа тушааж өгж байх бол. Өвдөж зовсон ч хамаагүй банкт лизингээ заавал төлөх бол. Хизээ нэг цаг дуусна гэж бодож байна. За би чинь хаана байна? Чи одоо Ашгүй чимсэрч хөө. За өвгөн минь хоёулаа. Энэ мө байрныхаа лизинг өгөөд нэг юм дуусглаа да. За болж болж хөө. Одоо олныг хоёулаа сайхан амьдрий да. Гүй өдий насалчхаад уу. За тэр яах вэ? Энэ долоо хүүхдийнхаа хинд нь байраа өвлүүлэх юм бэ? Юун 7 8 хүүхд яриад байгаа юм бэ? Аава, та хамгийн том хүүтэл байр саваа өвлүүлнэ үсттэй. Юу чи чинь хэн блэ? Та үнэхээр ингэж байгаа юм бол би зайлаад өгье. Йоо юутай гарвэ банан байж тээ наа чинь. Дараагийн зогсоол ТВД андууд. Юу болоод байна энэ чинь? Юу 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 Ашгүй зүүдэж. Арай л дэндүү их мөрөөдөд модчих. За хоош яваад өгөрэй, яваад өгөрэй, яваад Аль өгөрэй. вэ буух юм холдоод. Гүй үүдэн дээр ингэ шабаалтаа зогсчихдээ. Жов хов хоч. Хойноос яаж шалсан чамайгаа хамгаалнаа. Пүү өнөр тонрол лагнаач штэ. Яа, яасыг шахаж байна. Йоо. Юу вэ? Өглөө угаагаад гарсан гол штэ. Өөрөөр нугалах юмсан. Энэ бас хиний гар вэ? Арай утас очиж байгаа юм биш үстэй. Холдож авахгүй байдаг. Оо! Намайг гүйцэн гэж санаа юу? Нэгийг үзэж нэг хүрээсээ арьс цоошноо чам. Энд буух ч юм бах та. За тэгвэл одоо л дугаарыг асуудаг хэрэг. Тийм ээ. Йоо, хөөе. Учраад удаагүй чи чамайг насаараа мэддэг юм шиг санагдлаа. Би чамд хайртай болсноо одоо л хэл. Хөө яах гэдэг юм бэ? Буумаараа штэ хөөш. Ай эрэхтэй байжээ. Хей баги хууг ирж гин. Амраар нь хулам сэрж ин гэчээч. Өө нөгөө хулган гэх гээл сайн уу нөгөө хуугийн явш хулган хаа Моо гэж хинээс дуулав. Мөнгө байна уу? нөгөө юу байхгүй штэ. Йоо баги шиг юм том биетэй байсан болж энэ муу хулганг би өстөж болож тавихгүй юу? Худлаа яриад шалгуул. Хулган хаа бит хоёрын суух атуус ирж гин. Би ч гэсэн цог суунаа. Атусны мөнгө байхгүй чи даагаараа заа юу? Хоёрхан хүний л мөнгө байгаа штэ. Зүгээр л дуугаа суу би энэ ч нуугдаа явчихна. Баярлалаа. Наадах чи юу юм? Энэ нөгөө энэ нөгөө Өө нөгөө юу л да миний багийн зураг. Өө за за алд юм байна. Вац. WhatsApp сүгий. Юу? Юу гэж байгаа? Аа, сайн уу сүнсээ гэж байгаа. Юу гин юу гин гинэ? Тэгвэл чамайг WhatsApp бүүгий. Наа чи юу гэсэн үг вэ? Сайн уу бүтэн сүнсээ гэж байгаа. Би бүдүү биш зүгээр жаахан бангар. Чанарын ялгаа байгаа мó? Тийм дээ. За тэр яах вэ? Чи ойрт хүн айлгсан уу? Хүмүүс надаас айхгүй байна лээ. Энэ бандгаар энэ бандалтаасаа хизээ гарах юм болоо. За, сүгийгээ сайдгүй хүн шахаа байсан. Байна байна. Энэ явдал өчигдөр оройхон болсон. Йоо, өсөж өглөө. Гурхан аяхол эцэг яаж цаадах вэ? За, амьш заяа биш. Яа тий. Хөргөч рүү явна. Ваа! Яна химбэ. Наа юу ч вэ? Юу вэ? Ашгүй сүнсвэч ээж юм болол гэж бодлоо шүү дээ. Юу? Юу? Яа надаас айхгүй юм бэ? Зайлаач. За. Йоо ёо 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 ёо. Чи одоо ялаа гэж намайг дандаа ингэж дээ. За за боллоо боллоо. Чи өөрөө хүн айлгсан юм уу? Айлгсан гэх нь цаашаа, айлгаагүй гэх нь цаашаа. Ярьж байгаа л энэ амар гоё чи. Энэ явдал саяхан болсон. Гараагүй лагаас. Энэ нөхрийг яаж айлах вэ? Гинт зочих уу альсвал? Хой чи юу гэж байгаа? Зөөлөө ким бичлэгийг ёстой татаах юм аа. Э? Хүй. Би чи ганцаараа хинтээ ирээд байна. Хин бэ? Сүгий байна. Йоо, яшгүй миний муу хайр ирлээ. За гамбаагүй. Наа чи одоо хэн блэ? Харин наад Чи яаж юм байна чи? Юу юу гинэ? Нөө сүндэр багсаж ямар зэв сүнс яасан? Намайг байхгүй загаж хандгүй. Чи сүм. Чи мунаа байж байгаа удахгүй чиний хэлчих. Энийг барахгүй тодорхой зогтох нь. Намайг болоодсан яхаа юм бэ? Чамайг бодвол би нөхрийг нь айлгсан гээл чи бод. Хөш. Хоёулынгийнх нь тооцоо дуусаагүй шүү дээ. Ой. Анх бол өстө цовдлог байж тээ. Аа? Карта дахин дарна уу? Карта дахин дарна уу? Яач вэ чи? Хөөе, хурд орооч. Карта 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 дахин дарна уу? Барапа хөөхөд. Йоо, хичиж өгмээр юм а дүүгийнхэн картыг аваа гараад ирсэн. Йоо, хүн хараагүй лагаас. Яасан бэ? Хөөе. Хүүе, намайг тоглоод байгаа юм уу? Гүй гүү тэр эмэгтэйг хүүхэн гэж юу хүүхэд гэж юу? Дон дон. Яна намайг сонссон юм шиг өстэй ямар амар гарцтай юм бэ? Юу ээ, хэнийг хэлээд байгаа юм бэ? Тэр эмэгтэйгээ хүй хачиж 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 Дон дон. Э бол яна үгүй ага. Үгүй үгүй. Ихчээ үгүй үгүй. За за дуус дуус. A few moments later. I am the one, the way your son don't need a gun to get respect.